өөрийнхөө хувийг бодож даваа шаарлуулах биш тийм ээ. Зөвхөн амин хуваа хичээж бор зүрхээрээ явах биш. Жинхэнэ бүр цээжээд илдээд би ийм их оронтой хүн шүү гэд ёстой тийм жинхэнэ өөрийнхөөрөө ингэж зовхох биш. Жанхах тийм ээ, жанхах тэр цаг мөчийг чинь хүлээж байгаа тэр газар шороо чинь. Харийнхны галт ингэж ухуулагдаад хүлээж ий. Тийм болохоор би тэр дуунуудаа бол тэгжэл дуулсан. Миний сэтгэгдэл бол ийм байна. Тэ. Их орон чинь нэг үнэхээр ниссэн шувуу тийм ээ. Хаста нүүсэн шувуу ингээд нэг нуурандаа буцаж ирэхгүй юм болоод бас. Тэгтээ нэг гоё юм нь энд байгаа монголчууд бол бүгд бид нэг утгахгүй их орон доо чинь. Тэгээ би бас дотн бодчихлээ л ер нь энэ монгол бол хөхөн гэж чинь л одоо юм болж идгийм байна да. Бас ерөнхийдөө буцаад эхэлсэн шүү. Хэн болгон ингээд зөв сонтой юм байна да. Бусад хүмүүс бол одоо энд чинь ингээд ирээд хідэн үеэр одоо 150 жил 200 жил болсон хүмүүс байна шүү. Тэгтэл монгол хүн тэгдэг юм байна. Би тэрэнд бол ихтэй байгаа тий. Сайхан байна. Тэгээ хэдүүлээ нийлж байгаад яг энэ он цагт 2010 оноос оны орчимд ямар монголчууд амьдарч ирсэн бэ гэдгийг хэдүүлээ түүхэнд бичиж үлдээе л тий. Жинхэнэ монголоор л үлдээхийг л хүсэж байна. Тэгээ л гадаад байгаа монголчууд авирулж байна тий. Усны картыг сонгосон юм. Хэрэгэлтэд хэлбэр. Бас хэм дунээр олон цаг ирнэ. Хамгийн гол нь хүний гадар хөссөн дуслууж олсон мөнгөнд минь хэмнэлттэй болохоор би орлоо картыг сайн хэрэгэлдэг. За хоёул
жоохон бас гэгээлэг юмнуудаас ярья тийм ээ. Монголд байгаа гэгээлэг юмнуудаас бас уран бүтээлээсээ зарим уран одоо жишээлбэл онцолж яж онцолж ярих яаж бүтсэн талаараа их гоё сонирхолтой тийм бүтээлүүд юу байна? За миний сүлүүийн уран бүтээл бол бас одоо энэ гол их орныхоо төлөө зүтгэхий гэж хүмүүсийн итгэлийг авчгаа тийм ээ. Худлаа амьдраад байгаа. Баа мөн бас залхуу байгаад байгаа тийм. Монголын бас газар шорон дээр төрчихөд худлаа юм хийгээд ингээд цагаа буруу өнгөрүүлээд байгаа. Би бол энэ одоо тийм дарга сайд нар ч орохгүй. Тийм бас ороо зогсохгүй тэрнээс хална. Тийм нэг худлаа хүмүүст зориулсан энэ худлаа амьдрдаг ийм амьдрал төвүүд зориулсан тийм ээ. Ийм дууны уран бүтээлүүдийг бас хийж эхэлж байгаа. Тэгээ хөвшөр голчны домок гэж би. Энийг бол та бүхэн бас нэг үзчээрэй. Тийм ээ. Одоо энэ бүх одоо интернетээс хайвал бас олдох байх. Жавхлангийн сүлийн хөвшөр голчны домок гэж дүү ямар дүү. Тэгээд ер нь миний хийх гээд байгаа миний бас дотроо ингээд өмөлцөөд байгаа, огшоод байгаа юмыг бас хүмүүс бас мэдрэх баха гэж би бодож байна. А тэр болондоо гэдэг нэг дүү байсан. Тэр надад их таалагдсан. Тоглон дээрс их гоё өөдрөг тийм ээ. Болон шүү дээ гэсэн. Тэг ямар ч уран бүтээл бол яг тухайн он цагаа хилтгэдэг юм байна л да. Ер нь нийт залуучууд одоо нийт монголчууд бол тийм ээ. Ер нь монголчууд бол за болондоо бүтэн дээ тий. Гүй ингээл ерөөлөр болон штэ. Ийм байдаг учраас энэ он цахаа ихтгэж бас нэг сайхан цагийг зөгнөөд байгаа болов уу гэж би бас дотроо тэр дуугаар бахархдаг. Тэгээ тэр дуугаа дуулахтаа би их сүлийн үед их дуртай байгаа. Дэлхий дээр дөрвөн янз дуулдаг юу байгаа юм л да? Дөрвөн янз дуулдаг одоо чиглэл байгаа даа. Одоо нор банзадгаан дууг сонсоод ойхон замб ТВ-ийн наран гэж дууг сонсож хаад яг гадаад руу хэлсэн юм лээ. Энэ ямар дуу вэ гэдэг нэг монгол хүмээс асуухлаар зэрэг. Гэхдээ энэ нарны тухай дуулж байгаа маа гэж. Тэр монгол хүн гадаад хүнд тайлбарлаж хэлж өгч. Тэгсэн чинь даач тийм байхаа энэ дэлхийгээс тасраа явчихсан гэж. Тава хэлсэн шүү дээ. Тэгэхээр энэ дөрвөн янзын дуулдаг одоо энэ хүн төрөлхтөн дотор бол хамгийн зөв одоо ончоор нь дуулдаг хүмүүс бол монголчууд. Тэг би энийг бол ус хэлмээр байна. Хүн болгон дотроо бас анзаарна үз. Хүн бол нармаагаараа дуулдаг хүн гэж. За хамраараа дуулдаг ч хүн байна. Хоолоогоороо дуулдаг хүн гэж. Аа дөрөвд нь бол энэ сэтгэл зүрхнээсээ буюу мөн чанараасаа дуулдаг хүн гэж. Аа мөн чанараасаа дуулах эрх нь бол энэ дэлхий дээр хинт олгогддөг юм бэхээр хөх толвтонгууд буюу монголчууд тал. Яа. Монгол хүн болгон одоо ээжтэй ямар хайртай вэ? Нутагсандаа ямар хайртай вэ? Тийм ээ. Одоо ингээд бүх монгол хүн ингээд нуцгий нутгаа ингээд санаалаа шүү дээ. Энэ чинь бол энэ сэтгэл зүрхнээс одоо бүлгэлж явдаг учраас дуу хоолой нь хүртэл ингэж эх оронтойгоо уялахтаа уяатаа явдаг юм байл. Тэгээд үнэндээ бол миний хувьд бол дуу уран бүтээлийг хийхийн тулд яадаг вэ гэхээр би сэтгэл зүрхнээсээ дуулах хичээдэг. Сэтгэл зүрхээс сонсдог. Тий. Сонсхийг хичээдэг. Аа, одоо ингээд